Цагдаагийн ерөнхий газрын дарга дотоодын зэргийн командлагчийн 2025 оны А70 дугаар тушаалаар цагдаа дотоодын зэргийн албан хаагчдын мэргэшүүлэх сургалтын хөтөлбөр төлөвлөгөө батлагдсан. Цагдаа дотоодын зэргийн байгууллагад 16 төрлийн сурагч багш бэлтгэх хөтөлбөрийг бид нар MLC Business School-ийн богино хугацааны сургалт явуулдаг заах арга зүйн сургалтын байгууллагатай ингэж хамтран ажиллаж байна. За, энэ удаагийн сургалтаар манай суралцагчид маань одоо хэрхэн PPT бэлтгэх, за илтгэл хэрхэн одоо бичих, агуулга, сэдэв, үндсэн одоо иргэдэд одоо тэр сургалтанд хамрагдж байгаа нийт одоо албан хаагчдад хэрхэн үр дүнтэй зохион байгуулах, мөн тэдний одоо суралцагчдын оролцоог одоо хэрхэн хангаж одоо шинэлэг байдлаар сургалтыг зохион байгуулах. За мөн одоо олонний өмнө гарч тайзан дээр гарч илтгэл тавих урлаг, ярианы чадвар, бие авч явах байдал, за мөн одоо камертай одоо хэрхэн харилцах байдлыг энэ эдгээр одоо сургалтууд нь явагдсанаар өмнөх жилүүдийн одоо энэ сурагч багш бэлтгэх хөтөлбөрт хамрагдсан албан хаагчдаас бид нар энэ удаагийн сургалтанд маш үр дүнтэй. За, сургалтанд хамрагдсан нийт сургагч багш нартаа цаашдынх нь ажилд амжилт хүсье. Бид өөр өөрийнхөө ажлын байран дээр очиж сурсан мэдсэн зүйлээ нутагшуулж, өөрийн болгож бусад албан хаагч нартаа эергээр нөлөөлсөн сайн сургагч багш нар болно гэдэгт итгэлтэй байна. Би ч гэсэн хичээх болно, та чаднаа, хичээгээрэй.